Сүүлийн үед өргөдөлтэй гэр бүлийн тоо олширч байгаа тухай мэдээлүүд их гарах боллоо. Тэгвэл нөхөн өрчгөө насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй, тогтмол бэлгийн харьцаанд байгаа нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг өргөдөлтэй гэр бүл гэж үздэг тухай мэргэжилтнүүд хэлсэн байдаг. Харин монголчуудын хэдийнээс сайн танил болоод байгаа өргөдөл нөхөн өрчгөөний зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор сэл эмнэлгийн үүсгэн байгуулагч Чоймж өөрийн сэл эмнэлгийн салбарыг аль бие ёсоор Монгол нийгэд хугацаа өнгөрөөд байгаа ба олон монгол гэр бүлийг үр хүүхэдтэй болгож хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд байна. Бидний хувьд олон гэр бүлийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн сэл эмнэлгээ Монгол улсын гигантын цогцлборд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэвчлэн үр шилжүүлэн суулгах хагалгааг Солонгост очиж хийлгэх гэж ярьж очих онгоцны тийзний зардал, мөн визний асуудал гээд олон зардлыг үр шилжүүлэн суулгах зардал дээр нэмж гаргадаг байсан. Харин Монгол нэгдсэн сэл эмнэлэг маань яг Солонгостой адилхан хамгийн сүүлийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд урологч өргөдлийн эмч нар маань тэр чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм а. Манай эмнэлэг нь Солонгос улсаас оруулж ирсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмжийг ашиглан өргөдлийг нарийн оншилж тохирсон эмчилгээг хийдэг юм. Монголын сэл эмнэлэг байгуулагдаад 2 жил болж байгаа бөгөөд бид сар бүр шинэ Монгол улсын иргэдийг манай эмнэлгээс мэндэлсээр байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Мөн зөвхөн өргөдлийн эмчилгээ төдийгүй эмэгтэйчүүдийн үзлэг зөвлөгөөг үзүүлдэг ба та бүхний эрүүл аз жаргалтай гэр бүл зохиоход бүхнээ дайчилж ажиллах болно. Баярлалаа та бүхэнд. Танаа гэр бүл өргөдлөөс болж өдөр бүр шаналж сэтгэл зовниж яваа бол Монгол дахь сэл эмнэлэгт хандаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 7010 17 тэгтэг 94 тэг 2 17 тэгтэг дугаарыг утаснаас аваарай. Үе мөчөөт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөгөн өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар Шүд эрүүл бол бүх бие эрүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрэхээс өмнө эмчилгээн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдийд шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB Остом эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр тав тухтай тансаг намуухан орчинд UB Остом брендийн эм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн хиймэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB Остом эмнэлэгт очиход л өссөн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үзлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ийг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB Остом эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан шин сэтгэлээсээ үйлчлэх UB Остом эмнэлгийн талаар 70 82 75 918 82 75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гисэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна.
Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаац амжилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гаръя гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээндээ орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулан хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчирхэн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээндээ орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулан хэрэглэдгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнх буйг бөөрийн үржлээ эзэлж байна. Бөөрийн үржлийн үед ойрон шийх жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хавн үүсэх, цусны даралтыг игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжтэй цустай үүрэгтэй шээж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргожийг хүндэрч өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амгалан эмнэлгийн бөөр төрөлжихэн үйлчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аргуудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв булчирхан архаг үрвсэл ба төрөв булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа гэлээ. Одоо үзэгч та бүхэн харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхан хурц үрвсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лагаа хийгээд аман тусгай ургамлын хандаар утснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байх нь. Манай эмнэлэг нь дотор, уролог, уламжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнитрэд жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82. Туяа амгалан эмнэлэг. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөгн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар метапрост. Бүх эмийн сангуудаар эрхэмсэг бүс хүчүүдийн хэдийний танил болсон гоо сайхны бүтээгдэхүүнээс салбарт тэргүүлэгч Bosch косметик болон Octord косметикийн хамт олон давхар хямдралтай бэлэгтэй суглаатай худалдааг хэрэглэгчдэд зориулан зарлаж байна. Тухайлбал Bosch косметик болон Octord косметик охид бүсгүүчүүдийн илүү ойртон 3-4 хорооллын номин их дэлгүүрт шин салбараа нээсэн бөгөөд нээлтийн урамшуулгаж Bosch косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдралтай мөн төрсөн өдрийн 20% хямдралтай борлуулагдж ирснийг дуулгахад таатай байна. Хорооллын номин их дэлгүүрийн шин салбараар үйлчлүүлснээр Bosch брендийн чек шүүлэгч зүүн шингэн өдөр шөнийн тус, гарын тос, тосон ингэсэг зэргийг 20% хямдралтай үнээр сонгон авах боломжтой юм.
Boss Cosmetic компани төрсөн өдрийн байнгын 20% урамшуул зарласан байгаа. Та дотны хин нэг хэрэгний үнэлгээр тэдэнд зориулан бүтээтгүн тус бүрийг 20% хямдралтай авах боломжтой болсныг дуулахад таатай байна. Мөн шинэ салбар нэгдсэнтэй холбоотой номын дэлгүүрийн 1-р давхар бодисын бүх бүтээтгүн 20% удирлын 20% хямдрал зарласан байгаа. Үйлчлүүлэгч та бүх өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Мөн Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдан аваад үнийн дүн харгалзахгүй суглаанд оролцож 7 хоног тутам азтан болохоос гадна давхар бэлгийн эзэн болох боломжтой юм. Octord косметикийн хорооллын намын их дэлгүүрийн 1 давхарт шинэ салбар нээсэндээ холбогдуулан энэ сарыг дуустал худалдан авалт бүр бэлэгтээ суглаатай худалдааг явуулж байна. Та манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. Boss косметик болон Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой хямдралтайгаар сонгон авч суглаанд оролцож гарын бэлгийн эзэн болохыг хүссэн охид бүсгүйчүүд 3-4 хорооллын номын их дэлгүүрийн 1 давхар байрлах шинэ салбарыг зориороо. Харилцаа утас 99-5 85-2 94-4 54-54. Улаанбаатар хотод эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа хувийн эмнэлгүүдийн 70 гаруй хувийг эмэгтэйчүүдийн эмнэлэг эзлэж байна. Харин эрэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж тэдэнд анхаарлаа хандуулж байгаа эмнэлэг түн цөөхөн байдаг. Тэгвэл бом минерал эмнэлэг нь энэ орон зайг нөхөж эрэгтэйчүүд болон дотрийн өвчин эмгэх судлалын чиглэлээр 2009 онд байгуулагдсан цагаас хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Тус эмнэлэг нь эмнэлгийн тусламж үйлчилгээг эмийн бус эмчилгээ болон мэс ажилбарыг өөрийн эмнэлэг дээр хийх таатай аюулгүй орчин бүрдүүлж нарийн мэрэгжлийн эмнэлгийн мэрэгжилтнүүдээс бүрдсэн баг хамт олон Солонгос, Япон, Хятад улсад мэрэгжилтнээ сургаж шинэ технологи нэвтрүүлэн ажилтгаараа онцлогтой. За манай эмнэлэгт дотрын чиглэлээр бол зүрх судасны өвчин, хоол боловсруулах замын өвчин зохиолж хэвтдэг өвчтнүүд. Зүрх судасны өвчнөөс даралт ихтэй өвчин, даралт докторгүй тогтож өгөхгүй болоод байгаа. Ер нь хямраад байгаа юм бол зүрхний цусан хангамжийн дутагдал, ишмийн өвчин гэж ярьдаг, стенокардит ийм өвчлөөр зохиолж хэвтэж байгаа. Нөгөө талаас гэвэл хоол боловсруулах замын өвчлөөс элэгний өвчин, элэг цусны өвчин, нойр улцрахаа ходоодны өвчин зохиолсон голцоо хэвтэж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг эмчилгэхдээ манайх эмийн эмчилгээ, эмийн бус эмчилгээ хийхээс гадна 90 хүний бие гэдэг бол 30% махан бод, 70% нь энергийн бие эзэлдэг гэдэг эрдэмтэд тогтоосон. Тэгэхээр манай эмнэлгийн нэг онцлог гэвэл махан бодтой эмийн бус эмээр эмчилгээс гадна энергийн биеийг бид эмчилж байгаа, оншилж байгаа. Тус эмнэлгийн үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлт үзүүлэх хэрэгтэй даатгалын байгууллагатай хамтран ажилладаг эмнэлэг юм а. Бом минерал эмнэлгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдлыг үнэлэх шалгуурын шаардлага тодорхой түвшинд хангасан, магадлал итгэмжлэгдсэн эрүүл мэндийн байгууллага гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцийн дор гарч байгаа утсаар хандаарай. Чанар загвараараа бусдыг тэргүүлэгч эцэг эхчүүдийн хязгааны танил болсон дэгдээхээ дэлгүүр шинэ салбараа нээсэнтэй холбоотойгоор шинэ бараанууд ирлээ. Дэгдээхээ дэлгүүр нь Америк, Герман, Хонконгоос хамгийн чанартай брендийн Няран болон хүүхдийн ор, манеж карсет, хүүхдийн олон үйлдэл тэрэг, Няран хэрэгсэл тоглоом, хүүхдийн хувцас гээд хүүхдийн бие дэлгэв гаж нөлөөгүй, хашил өгдөггүй олон улсын BPA free чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдгээрээ давуу талтай. Дэгдээхээ дэлгүүрт Cool Baby, Lola, Amy, Sunny Baby зэрэг брендийн тэрэгнүүд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Тэрэг бүр өөр өөрийн давуу талуудтай. Жишээ нь дөрвөн дугуйн зөөлөн, эрзэн, гол төмөр нь онгоцны гадна талын бүрхүүл төмрөөр хийгдсэн учраас маш бат бүх аюулгүй байдлыг бүрэн хангасан. Хойд болон урдаа амарчинтай, зөөлөн хөнгөн явдалтай, доргионы хамгаалттай гэд төрөл бүрийн давуу талуудтай тэрэгнүүдээс та бүхэн өөрт таалагдсныг сонгоорой. Мөн тус дэлгүүр дөхөөртөм хэлбэртэй боршок ваннууд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Үүнээс гадна Америкаас хүүхдийн биед хашил өгдөггүй, цэвэр давуу материалтай, Няран хүүхдээс 4 хүртэлх насны хүүхдийн өнгө заврын өргөн сонголттой хувцас, боди, Няран хэрэглүү сонголт ихтэйгээр худалдаалагдаж байна. Өхөрдөм үрсэн сэтгэхүй хөгжүүлэх 3D пазл тоглоомоор төрөл бүрээрээ байна. Октийн хайртай гүнжийн хөгөлдөйг ч эднийхээс судалж аваарай. Орны хувьд ч мөн өөрөө бүгэлэгчтэй олон төрлийн мод орнууд байгаа юм. Хайрсэтний хувьд олон улсын E4, C3 ISOFIX чанарын шаардлага хангасан, доргионы хамгаалалттай тэгээс 36 хүртэл килограмм хэмжээтэй хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой, 45 градус хэвтэлттэй, уур талын суудал дааж хэвтдэг зэрэг олон сонголттойгоор худалдаалагдаж байна. Нярагаас эхлээд 4 настай хүүхэдтэй эцэг эхчүүд та бүхэн
болон хамгийн чанартай аюулгүй байдал бүр хангасан хүүхдийн хэрэглээгээ дэгдэхээ дэлгүүрээс сонгоорой. Хаяг хорооллын ахуй үйлчилгээ Минж Плазагийн замын эсрэг талд Бургер Кингийн Б1 давхар дэгдэхээ хүүхдийн дэлгүүр. Утас 88 50 93 88 3 10 93. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгэн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд үсчин, гоо сайхан, тогооч, талах нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Усчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатандаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тус гэсэн Усчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатандаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээснүүд, залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амжилт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хослсон мэрэгчлээ. Тэгээд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатхуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт.
Шүд эрүүл бол бүх бие эрүүл гэдэг. Монголчууд бид шүд өвдсөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж, аливаа өвчнөө хүндрэхээс өмнө нэмжлэхийн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдий ч шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB Остом эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр тав тухтай тансаг намуухан орчинд UB Остом брендийн эм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн хэмэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB Остом эмнэлэгт очиход л өссөн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үтлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ийг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB Остом эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан чин сэтгэлээсээ үйлчлэх UB Остом эмнэлгийн талаар 70 82 75 9018 82 75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө булчирхаг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээндээ орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулгын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө булчирхан өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээндээ орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулган хэрэглэдгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон урьж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнхай буйг бөөрийн үржлээ эзэлж байна. Бөөрийн үржлийн үед ойрон шийх шээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь баг хэмжтэй, цустай, үүрэгтэй шээж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргиж хүндэрч өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амгалан эмнэлгийн бөөр төрөлшхан үйлчлэг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөө булчирхан архаг үрвсэл ба төрөө булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үзэгчдээ харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөө булчирхан хурц үрвсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг хийгээд аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байх нь. Манай эмнэлэг нь дотор, уролог, боломжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнетрэл шатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82. Туяа амгалан эмнэлэг. Үзэгч та бүхэн амны орон сүнс бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон сүнсүүдийг барьж гүйцэтгэж байна. Үүнд Канад хаус, Тоосон хаус, Мак Европлок хаус, бетон каркастай болон бүрэн цэцгэл хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэргэжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хүссэн
болсон хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн дөрвөн улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулгая. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны тав тухтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын улбаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын улбаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхохыг хүсвэл гурвалжингийн гүүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн Б зал 24 тоотод байрлаж байна. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүлчирхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүү нүүр, арьс харшил, уламжлалт эхо дөрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэрэгсэн эмч нараар багаа бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшилт технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоогоо явуулж байна. Тээвэр цэмцгэр тохилог тав тухтай орчин найрсаг хамт олноор багаа бүрдүүлсэн дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Уламжлалт тасагт зүү төөнөр, шивүүр, шарлаг, бомб гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг үзүүлдэг бөгөөд VIP өрөөнд та тав дух амар тайвныг мэдрэн альжаала тайлж эмчилгээгч давхар хэлгэх боломжтой юм. Мөн Америк нэгдсэн улсын GA Mindray компани цусны дэлгэрэнгүй шинжилгээ бүрэн автомат анализатор бүхий биохимийн 40 үзүүлэлтээр нэг өдөрт 200-аас 300 хүний шинжилгээг гаргах хүчин чадалтай лаборатори ажиллаж байна. Тус эмнэлэг нь ургийн болон хэвлийн эхо, оншилгоо компьютероор оншилж байгаа бөгөөд таны шинжилгээ өвчний онш богино хугацаанд гарч эмчилгээнд орох юм. Шүд эрүү нүүрний тасагт Солонгос улсын чадварлаг дадлаг дуршлагтай эмч совилогч нар танд үйлчлэх бөгөөд хиймэл, шүд, шүдлбэр, сувгийн эмчилгээ, үзлэг зөвлөгөө, гажиг засал, хүүхдийн шүдний үзлэг эмчилгээ, имплант гэх мэт амны хөндийн болон эрүү нүүрний бүхий л эмчилгээг үзүүлж байна. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэрэгжлийн эмч нараар багаа бүрдүүлсэн дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Эрүүл ас жаргалтай гэр бүл. Аятухтай тансаг орчин. Найрсаг VIP дуудлага үйлчилгээ. Олон улсын чадвартай эмч профессорууд. Бөөрийн өрөвсөл төвчлэлийн номер 1 брэнд эмчилгээ. Олон улсын стандартад нийцсэн томог төхөөрөмж. Арьс гоо заслын үйлчилгээ. Бус чиглэлийн мэрэгсэн цогц оншилгоо эмчилгээ. Энэ бүгдийг төгс цогцлоосон өөрийн мэрэгчсэн дема эмнэлэг. Хаяг нарны гүрний баруун талд Алтай хотхны хойно Арат уул дема эмнэлэг. Холбогдох утас 88 88 80 18 76 35 тэг. Торго болох нь торго биш. Наадам хөлөө авалт найр хормонд өмсөх олон янзын дээл танд байдаг үзээ. Тэгвэл органик эко материалаар хийсэн энэхүү Индонез торго нь гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанартай гялалцсан өнгө сэлтэрээ бусад бүх торгонуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанчдаггүй, маш хөнгөн хамгийн гол нь өрчийдэггүй тул огт эндүүтлэг шаарддаггүй. Холливуудын ачаар сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинзнууд модонд нэгэнд ороод эхэлсэн байна. Сүүлийн нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өшрөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоор одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Итали торго бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 метр
торго бол хангалттай. Инданис торго болохоос өргөс метр 20 өргөнтэй учраас хэдэл 4 метр торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол инданис торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай ямар ч одоо ховтос өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Вива торго дэлгүүр нь маш хонхон эсгүр ойдол даадаг энэ гайхамшигт торгоодоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез Батик энэхүү гайхамшигт торгонууд зүүнний орон гардаггүй, гулгадаггүй, таталтдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьж байна. Торгоны хорхоотон та бүхэн тун баяртай чухал мэдээд болгоё. Энэ торгоны онцлогийг дахин хэлэхэд чихийг татаж хөлрөгдөггүй, өрчийдэггүй, агшиж ганддаггүй. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүндэхэд гялгаж торгоноос илүүтэйгээр доош унсан панс мэд нэмэрсэн Индонез Батик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш. Та заавал бусадтай адилхан торго өмсөх албагүй. Энд тийм тааралдаад байхааргүй ижилгөө ганган дэндүү чимэн Япон Индонез торгыг ирж сонирхоорой. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараад сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Хаанч байхгүй хямд загварын өргөн сонголтыг санал болгодоо гуталтмор дэлгүүрт намрын шин бараа ирж хямдрал зарлалаа. Хүүдний улирал хаяанд ирж өдөр цаг агаар сэрүүсж байгаатай холбогдуулан бүх насны хүмүүсийн гадуур хувцсыг энэ удаад оруулж ирэх худалдаалж байгааг үзэгч та бүхэн дуулгая. Бага насны хүүхдээс эхлээд насан туршидтэй зориулсан курстгнуудыг итгмээргүй хямд үнээр буюу ердөө 20 мянган төгрөгөөр худалдаалж байгаа учраас та бүхэн боломжийг бүү алдаарай. Гэхдээ хямд үнэтэйгээд чанаргүй эдэлгээ муутай гэж та бүхэн бүү бодоорой. Учир нь гуталтмор дэлгүүр нэг хямд үнээр чанартай бүх төрлийн бэлэн хувцас гутлыг үйлчлүүлэгч нартай хүргэхийг зориулж ажилтдаг. Урт богино нэмгэн зузаан дотортой, үстэй захтай, малгайтай гих мэтчлэн курстгны хувьд 20 мянган төгрөгөөс эхлээд өргөн сонголт та бүхнийг хүлээж байна. Мөн шинээр ирсэн хүүхдийн гутлууд ирснээс онцлон дуулахад каучуколтай, элгэн болон арьсан материалтай, оймсон төрөйтэй гутлнууд хямдралтай үнээр буюу 25 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол хавар намрын өөр олон загварын гутлнууд 15 мянган төгрөгөөс эхлэн худалдаалагдаж байна. Найк болон бусад төрлийн пүүцнүүдээ хямдралтай үнээр буюу 24 мянгаас 55 мянган төгрөгийн хооронд үнэтэйгээр үйлчлүүлэгч нартай хүргэж байна. Энэ удаад бид шинээр ирсэн бараа бүтээгдэхүүнээс онцлон танилцууллаа. Та өөрийн биеэр очиж үзвэл илүү олон сонголт та бүхнийг хүлээж авах болно. Өнгө загварын өргөн сонголттой тул та бүхэн хямдралтай байгаа энэ үед намжиж худалдаа авалтаа хийгээрэй. Гуталтмор дэлгүүр 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хороол яхан үйлчилгээний Тумбааш дэлгүүрийн замын эсрэг тал Гуталтмор дэлгүүр байрлаж байна. Утас 88 27 60 19 96 60 55 66. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдөлгөөн нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүүн амжилтгээ, андуулаас амжилтгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна.
Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Үндэсний үйлдвэрлэгч Түшиг Даян оргил компани нь 2015 онд орчин үеийн дэвшилтэт технологи, техник тоног төхөөр хэмжээр бүрэн тоноглогдож, бетон хийц, эдлийн үйлдвэрлэл, төмөр хийц бэлтгэцийн үйлдвэрлэлийн чиглэлээр байгуулагдсан цагаас барилгын салбар чанартай бүтээгдэхүүнийг хувь хүн, мөн төрийн болон хувийн хэвшлийн компаниудын томоохон төсөл хөтөлбөрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлсээр иржээ. Тус компани дулааны шугам, үерийн ус зайлуулах байгууламж, цэвэр бохир ус зайлуулах зэрэг дэд бүтэц эрчим хүч, авто зам ба инженерийн шугам сүлжээ, дулаан хангамжийн барилга байгууламжийн угсрал, гүйцэтгэлийн ажил шаардагдах маш чанартай бат бих стандартын шаардлага хангасан төмөр бетон хийц эдлүүдийн өргөн сонголтыг үзэгч та бүхэнд санал болгож байна. Монголдо цорын ганц бетон хийцийн бүрэн тоноглогдсон өөрсдийн лабораторид тул Монгол улсын төдийгүй олон улсын чанарын стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Мөн 100 маркаас 500 маркын бетон зурмгийг барилгын компаниудын захиалгын дагуу нийлүүлж байна. Бетон эдлийн үйлдвэр нь худгийн дугуйч, худгийн таг, дулааны шугамын сувгийн твш, дулааны сувгийн хучлт, сувгийн тулгуур, дэр ус зайлуулах сувг, үерийн усны хоол, ялуу, төмөр бетон хашаа суурь, авто замын хашлаг, явган замын хашлаг, хавтан зэрэг 60 гаруй төрлийн бетон, төмөр бетон хийц эдлүүдийг таны хүссэн хийц цагаараар үйлдвэрлэж байна. Энэхүү түшиг тоогоо маань сум дүүрэг аймаг аж ахуйн нэгж үйлдвэрийг хангах зорилготойгоор оюуны өмчийн газраар баталгаажуулсан бүрэн автомат удирдлагын самбартай тоогоо байгаа. Түшиг Даян оргил компани нь Түшиг 1600-ыг өөрсдийн төмөр хийцэн үйлдвэртэй хийж бүтээсэн ба Монголын тэргүүлэх инженеруудын урвахаар шингэсэн бүрэн автомат ажиллагаатай тул хүний хөдөлмөрийг хөнгөвчлсөн хамгийн бага түлшээр хамгийн их дулаан ялгаруулдаг. Утааны системийг зөв ашигласнаар утаанаас хүртэл дулаан ялгаруулж утааг шүүж хоргоожуулдаг давуу талтай. Та бүхэнд онцлон дуулахад Түшиг Даян оргил компаниас өөрт хэрэгцээ шаардлагатай байгаа бетон, төмөр бетон хийц эдлүүдийг 100% зээлээр авах боломжтой тул энэ боломжийг буултаарай. Харилцагуудаас 94-98-99. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна.
Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэргэжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дрим хөтлөх жүжигчний сургалтын төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэргэжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн.